ийм цаасан дотор хийцэн. Дотор нь яг юу байгаа мэдэхгүй зэрэг энэ чинь олонгууд орц гэсэн чинь сперм, период, ус, хомс, нос орсон шоколад одоо байл гисэн. Лайк дараа. Subscribe хийгээрэй. Хугасаа бит юм аратарэ. Коммент хийгээрэй. Өнөөдөр бид шоколад иж үзэн. Та бүхэн л харсан байх. Мэдгүй надад яг хэдэн шоколад байгаа мэдгүй. I have so many chocolates. Ер нь бол Валентинаар шоколад солилцох хосгүй болвол тий. CTS тэгээ цуг Валентин тэмдэглэж шоколад солилцъё. Шангилдад хүрээд ирээрэй. Мань 6-аг очно гэдээ би танаас хэлсэн. Тэгээ тэнцээ бол тэр нь хүлээж суусан хүмүүс байсан. Тэгээ хүн байгаа болов уугүй болов тий. Мань 69 ширхэг шоколад авсан. Яг оо нэг иймэрхүү үлдсэн байна. Аа тэгээ ямар ч шоколад солилцсан. Ирсэн хүмүүс бүгдэнд нь баярлаа. Тий. За тэгээд ер нь бол зарим нь хөөрхөн шоколадн дээр иймэрхүү юм хүм бичсэн. За бичснүүдийн уншуулсан. Тэгээ хамгийн гажиг шоколад нь энэ байсан. Ийм цаасан дотор хийцэн. Дотор нь яг юу байгаа мэдэхгүй зэрэг энэ чинь олонгууд орц. Цүхэнэгийн олон намуу хоёроос одоо өгж байгаа шоколад. Дотор нь яг ямар шоколад байгаа мэдэхгүй байна. Орц гэсэн чинь сперм, период, ус, хомс, нос орсон шоколад одоо байл гисэн. Ер нь бол маш олон төрлийн шоколад байгаа. Тэгээд энэ нь Рафаэлло байна. Тэгээд Темпласаас өгсөн, Темпласын цаас нь хуулцсан байна. Милка байна, Альпен Голд байна, Озера байна. Дахиад нэг Альпен Голд байна. Дахиад аюудлаа энэ чинь Голден Гоби байна. Альпен Голд Орио байна. Энэ герман хар шоколад байна. Альпен Голд хар шоколад байна. Дахиад Голден Гоби байна. Тэгээд ханагаас өгсөн Озера байна. Милка байна. Милкагийн Ориота байна. Милкагийн самартай байна. Альпен Голд 70% та байна. Kinder байна. Kinder Joy байна. Godiva байна. Дахиад бас нэг Godiva байна. Тэгээд Альпен Голд. Тэгээд дахиад нэг Озера. Тэгээд нэг юм нууцлагдмал. Дотор нь юу ч байгаа юм бид итгэхгүй. Тэгээд биний юм хийсэн юм уу? Сперме хийсэн юм уу? Нос шүүс. Хумсаа хийсэн юм уу? Мэдэхгүй нэг юм. Сайн. Эвгүй пакэжтэй шоколад байгаа. Гэхдээ нэг хамгийн сул намстай сайдлаа. Okay, happy Valentine's Day to cities babe. Титошка. За Титошкагийн илгээсэн годи баг гэдэг таарч үзье. За энэ бол юутэй юм бэ? 72% dark co. 8 тустаас авалсан мини бас. Yeah, looks expensive. It smells expensive. Okay, I'm just saying. It's damn fucking good. Ерөнхий би нэг 50-55-аас 65% шоколад дуртай заа. Ерөнхий нэг юм мело шоколад чаддгүй. Хар шоколад дуртай. Гэтэ бүр яг хав хар очгоо амт юм гашаамттай. Тэ тэр нь дургу. Тэгээд ийм шоколад чинь өөр нэг юм гашуундаа амттай. Тэ шоколадны өөрийн ч бас нэг өөр амт байгаа. Какаоны амт. Тэ тэр нь юм жаа гашуунд дуртай. Гашуун хэтэрхээр муухан санагдаад тий. Тэгээд чихэрдэг юм тий. Нэлээд амтнаас хэтэрхээр муухай. Яг дундын баланс нь барьчих. 55-аас 65% шоколад шоколадд гой санагддаг. Энэ болонгууд 72% та. 72% гэж амартлаа арай жоо чигтэй ч юм уу тий тэр баланстай санаж байна. Мөн гоё байна. Энд ямар үтэй тий. Энд ямар үтэй тий. Мэд түмэн. It's good. Окей, дараахын Golden Gobi. Тавын дөрөв үн шоколадтай. Энэ түрүүний тааш хамаагүй чигэл байна. Тэгээ ерөөсөө тийм шоколадны какаоны амт амтдаггүй. Тэгээ ерөөсөө тийм шоколадны гашуун амт амтдаггүй юм. 54 өмөртлөө. Энд тийм багын сүүдэ шоколад ч байна. Муухай бол биш л дээ. Гэтэ юм дотоо юм санагч юм уу? Би ингээд өглөөсөө яахгүй кофе угаал нэг юм. Тэгээ би нэг юм өөригөө нэг юм гоё лаг гоё байгаагаар мэдэрхийг хүсэж байгаа штэ. Тэгээш би нэг юм ингээд өссөндөө ингээд зүгээр шууд нэг юм амьд байхын тулд юм яагагүй штэ. Ингээд бирүүгээ Энэ кийг үзтэй. Энд чирээс гоё мэдрэмж авах гэвгүй яг тийм элегант мэдрэмж байна даа өгөхгүй байсан гэж. Хар шоколад чи ерөнхийдөө нэг тийм мэдрэмж өгөхтэй санагдаж байна даа. Одоо дараа нь юу юм? Овзера. Окей, овзера. Битэр гэж авах бол гашуун баг. Магадгүй бүр сахарны орц ороогүй ч магадгүй. Тэгээ 77%. Тэгээ түрүүн 72 мөртлөө надад чирэлгийг амт надад дэрнэсэндээ эндээс барыг тийм амт татдаг байх.
Яа. Тэгээ би тэр юм тийм гашуун санагдахгүй байна. Нэг тэр юм миний хөлтөд байгаа чигтарны амтай үгүй чинь. Тэгээ бүр амар чихэр чихэр багтай чихэр байхгүй биш. Жоо чихэр байгаа. Тэр нэг юм шууд хамарлаа нэг юм какаоны тийм мөнэр цоригч нэг юм. Энэ ямар үтэд тий. Өвсөрөө 15,000 үгүй энэ хэмтэх санагдаж байна. Нэг юм үдэ харагддаг бүр хэмтэх шиг л гэж би санаадахыг. Өвсөрөө 60,000. Өвсөрөө скуд. Надад татгитлаа. Тэгээд Бакуго байнаас надад бас арай өөр өвсөр ирсэн байна. Яг адилхан 77%. Өөр юм болов юм. Яаж ангад тийм бол. Би нэг юм бөөмөр мэдэрмж аваадах юм. Воо. Бэ чи маяг ангад тийм нөө. Тэгээ нэг шигээр навт юм. Энэ бол тунгууд энэ савлга надад хэлж тал гэж байна. Яагаад гэхээр би ингээд юм гэдэг нэлээд чихэрлэг юм идчих чаддгүй байхгүй юу? Үгүй ээ. Ичиг хүсдэг хүсэл төрдөг мөртлөө одоо би нэг ийм жижиг юм ядгийн миди стек одоо сникерс бар байлаа би нэг бутангийн хазаа тавьчих таахгүй юу? Тэгээ чихэр идэнгүү тавьчих. Тэгээ тэрийг нэг 2-3 оны дараа заа хай хай ажилтдаг. Нөгөө хүсэл төрөнгүүт идмээр санагдчихсан хийж чаддгүй нэг юм. Тэгээ яг ингээд юу гэдэг нэг удаа идэхэд зориулсан савлгатай байгаад л чинь. Өрөнийг бат гашуу байна. Өөр савлгаа тав дараа чихэр багт юм шүү. Хайрцан доктор нь гоё инфо байгаа. Оо. Хачи юм бэ нөө. Өрөн шоколадтын дотор какао ер нь ханаас гаралтай байгаасаа шалтгаалаад тийм амтынх нь балансыг өөрчлөлтэй юм шиг байна. Тэгээ үүдээ тухайн газрынхаа урагч байгаа газрынхаа нарны тусгалт юу гэдэг чийлэг чийлэг орчин ч бодлоо очиж шалтгаалаад өөрөөр амттай байх юм шиг байна. Тэгээ юу нэл 77.7% нөгөөд нь ялгаагүй 77.7% байлаач хаана урагсаа шалтгаалаа өөр амттай байсан. Аа ер нь одоо хамгийн классик хэмтэх сонголт. Альбугол. Тэ альбугол ч 5000 гэдэг юм байна шүү дээ. Мэдхгүй би өмнө яг ингээ хүсэж нөгөө үзмтэй альбугол дээр 10 жилдээ авчихсан санагуу тэр үед чинь 1350-аас 1850 байсан гэдэг таахгүй. Тэгэхээр альбугол 5000 гэсэн нэг одоо. Тэ аргач хүлтийн ер нь тухайн үед угаасаа 1800 байсан бид гом 5000 гэсэн юм чинь. Энд 40% шоколадтай. Какаотой. Амар сахартай. Юу ч юм ямар нэг асуудал байхгүй ч гэсэн зүгээр таамаар сахартай. Би яг хар шоколад авъя гэж бодох юм бол зүгээр хар шоколад энэ авбалж хар шоколад авдаг та. Нөгөө хар шоколадд би яг тэр нэг гашуун амт төсөөд байгаа шүү дээ. Тэр юу ч байхгүй. Яг түрний универсэнд аа нөгөө Golden Gobi ирсэн дээ. Тэр шиг. Тэр арай гоё юм санаж байна. Гэтэ бас арай илүү чихрэлээ санаж байна. Golden Gobi болоод. За ханагаас өгсөн ханагаас Happy Birthday. Two cities гэсэн дээр нь хөрөнгө зүрх зурсан байна. Өвсөөрэ 31.5. Энэ сүү шигцүүтэй шигтэн үү? It's not black. Тэ гарна нэг хайлаад байна. Гүр хар шоколад нэг хайлахгүй штэ. Хайлах юм болов уу? Яг би хайлахгүй болч юу? Хайлах юм байна. Extra milk. Вай хана. Окей, сүүтэй шигтэн. Яа. Нэг энэ яг хөрх мим биш болох те. Яач вэ би? Хайлаад унлаа. Баяр нэг амда уурах талих юм бол яг подогдохгүй. Мэд нөө зөндөө идэх шоколад байгаа болохоор мань гарс шүү дээ. Тэгээд алхачих жана. Яг ч хараас нэг хэлчихсэн шүү дээ тийм байна. Хайлууч байгаад уу. За одоо дандаа юм ерөнхий сүйтэй төрлийн шоколаднууд, нейлонууд нь үлдчихлээ. А байж энэ германыг хар шоколад аа. Эдрийн төлөө энэ жоохон идэмгийн хазаал өнгөрөөн окей. Тэгээс киндер байна. Баахтай нэг би чи мөрөддөг байсан. Манай ээж таавч өгсөн. Хакин таймер таахтай шээ. Сэний олонгууд хэлээ өгч юм бол. Аа самартай байна. 46% шоколадтай. Окей. Манай сар шоколад бичлэн байна л да. Самартай байна. Отроо хүнд юм байна. Шууд хазангууд ч үгүй чөмрөө орж ирэх юм уу? Эе. Энэ бол самар байна. Нэг тийм шоколад крем шиг гэхдээ илүү нэлээд. Эний би ингээд дангаар нь чадахгүй байна. Би энийг бол талхтай л цугаа тийм ээ. Амар нэлээд байна. Бүү шууд ингээд нөгөө амар чихдгийг мэдэнгүй шууд ингээд хаалаар ингээд хашуу орох гэх юм аа ингээд дурдаг даа. Тэгжээ. За цүндэрхний дахиад God you байна. Өөрхөн гэж юм хүм зорчжээ. Тэ. Борц юм ээ. Гаптас л юу ч нэрцэхгүй байна. Пакеж нь зүгүүд. Атал түрүүний дээр хэлс нат надад уур таатах энэ хоолон дээр амар нэг юм байна. Энэ ч их л зөв мохо шиг байна.
амар мохон нийлүүлж. Яг өмнөх шоколадны тийм муухай уулт мөр үлдчихлээ. Sorry зүн дээр чиний өгсөн готива уул нь гоё байх шиг байна. Гэтэ амар сэвтэ ороод ирлээ. Мен жоо сэвтэ ороод ирлээ. Энд яг л чиний Валентин нар ингээ үтгий гэж гоочжээс охиныг чинь та нэг найз чи худлааш гэсэн хамаагүй мань шаацж тийм хэлсэн юм шиг нэг тийм юм явчлаа. Гэтэ мань энийг иднэ. Ядгүй энэ нэг гоё цэвэр хар шоколад бол мань бүхний хэлэн за. Нилтонууд мань итэхгүй л хасаа. Гэтэ илээс өгсөн байлаа мань гэтэ бүхний авсчаа шүү. За киндер. Би багтаа дим киндрийг болж үгдий хамгийн гоё шоколад гэж боддог байсан. Тэгээ мань өмнө зөндөр бол CTS Trice дээр юу нэг ярьсан тэгэл багтаа нэг тийм үнтэй гэж үнтэй биш нэг тийм хамгийн үнтэй нь биш ч гэсэн жоохон үнтэй дүү юм ийм амар үнтэй гэж боддог байсан нэг тийм жоохон хэцүү үсцэн дурсамжаа дандаа ярьдаг та. Яг тэр дурсамжаа дандаа киндрийг харамгүй болчихжээ. Би киндрийг амар үнтэй тэгээ баяа л хөөтөд идэл гэж боддог байсан. Одоо амсцаа. Оо амар нэлээд байх нэ. Амар зүйтэх мэ. Тэгэхээр түрүүний нөгөө хэсэг надтай нөгөө гимаш надад шүү дээ. Тэрийг бол хамаагүй гоё. Хамаагүй гоё юм уу? Надад таалагч юм уу? Ямар ч юм би ингээд гулгуулж задчих чарлаа байна. Амар нэлээд байна. Би одоо нэг энийг итгэх гэж нэг энэ дотроо дөрөв хуваацсан байт юм байна. Дотроо дөрөв шиг байт юм байна. Би нэг бол нэг юм хагас сармар ит юм байна. Өдөртөө нэг юм ингэж идчихэл заа болчлоо гэж ингээл байх юм байна баа. Шүд хорхотодгүйж авахгүй зүгээсээ киндрүү бүгд хорхотод нь штэ. Өнөөдөр би бод шүдөөр амар савгаан шүдэ угаан нэмээ зайлна нэмээ тэгээ тамадын ус мутын тэнгуүтэ жонтонгийн уснаас нэг балгаж аван тэ энэ шүдийг хайлахын тулд мань зөндөө юм. Манайха шүдэн дод их хорхоо байхгүй ш. Гэтэ мэлэх лом байгаа. Багта шүдэ муугаад гэсэн үг. Хөө за одоо хави сүүч шоколад яг мистери бокс талж байгаа санагч байна. Сүхэнэ номоо хоёроос сүхэнэ одоо номоо нь одоо найз өхөн биш л хаа та охин дүүлэх. Борс нь одоо таныг би найз өхөн гэж мань итгэхгүй тань л та. Тэгээ номоо сүхэнэ номоо хоёроос өгсөн орцон sperm period ус нос хомстай шоколад. I expected better shit man. Төрөө идэ дайвар нэлөө юм байна гэсэн чинь. Би яг нэрийнсээ sperm-тэй шисгэл тэ биний юм аа хийсэн period-ийг хийсэн шиг лад байсан бол би дуртай яд отоох гэсэн даа чи нада. Тим шиг тал өгсөнгөө. Э юу disappointed бас. Сүхэнэ ер нь чад нарагт юм бол 7 нэг банд. Тэгээд юу нэг бол тэгээд аль нь илүү таалагдсан аль намын гоё шоколад вэ гэдгийг мань хувийнхаа зүгээс хэлэхгүй бол CTS Trice байгаад яах вэ? Мань надад хамгийн их таалагдсан шоколад ерөнхийдөө бол нөгөө төв хамгийн түрүүнд гарч ирсэн хар шоколаднууд бол хамгийн их таалагдсан. Тэгээд энэ Godiva. Ер нь бол энэ хамгийн гоё зөв. Үнд хамаагүй гэвэл энэ хамгийн гоё санагдлаа. Үнэхээр л гоё санагдлаа. Юу тийм нөгөө Godiva-гаас илүү гоё санагдсан. Энэ амар дайчуу. Тэгээд хэмтгэм хүнд энийг одоо л Энэ гоё санац. Яг л угаас энийг би нэг амар нэлээд шоколадны дараа идсэн болохоор энийг амт чадаагүй. Энэ хэрэг дажгүй байсан байх гэж найдаж байгаа. Энэ амын гоёсон. Энэ гуравт зөө. Хоёр толонгоот нөгөө өвсээр аа. Аа энэ өвсээр аа. Нөгөө 77.7% шоколадтай өвсээр аа. Хямдхан бүртлөө энэ Godiva шиг энэ сэтгэлэн дүрсэн. Хоёр манийх нь хоёр торлоо. За энэ л юм байна дараа. Дөрөвт энэ очиж байгаа юм байна. Нөгөө өвсээр аа. Уса үнтэй үн дага чанаа төлж байна. Энэ арай үнтэй ахаа гэж найчих. Савлгаа маврах дарангууд нэг жоон премиум санагдаад байна. Яг уу ямар үнтэй. Тэгээ сүүдэ шоколад одоо угаасаа хойшоо. Тэг хамгийн муухай шоколад бол энэ байсан. Дараагийн муухай шоколад бол энэ Alpen Gold-ийн энэ цагаан хөөсөн цагаан шоколад байсан. Тэгээд араас нь жоон муухайгаас доошогоо одоо дэшигээ дөрөвт нь муухайгаас дөрөвт нь Golden Gobi. Хар шоколад гэсэн бол хар шоколад ч биш сүүдэ шоколад гэсэн. Мухагаас дахиад дэшүүлэлт явах юм бол за энэ дараа нь орох юм байна киндер нийлүү. Тэгээ дараа нь нийлүү. Дараа нь нийлүү. Дараа нь нийлүү. Тэгээ дараа нь альпен голт юм энэ. Тэгээд арай дээр юу альпен голт коки. Тэгээд оо энэ өв зэра энэ мэлээ доогор шүү. Энэ нэг яг киндрийн дээгүүр их юм да. Энэ сүт ашиглаад байна.
За миний хувьд л юм байла. Оо мэдээж ч тэгэл Валентин юм чин нэр Apple байгаа юм шиг таа. Унаа мэд чиглэдэг. Гэхдээ нэг тийм нялуу санагдчихв. Тэ нэг коконатны амтнаас ч юм уу тийм. Яагаад гоё нэг баатнаас ч үлчдэг. Аа за тэгээд өнөөдрийн надаа Валентинаар ирсэн шоколадуудын сэтэл зүй байсан юм хөө байла. Байж чарай. Миний марцсан байна. Лайк дараад subscribe хийгээрэй. Угаасаа бит юм артаарай. Комент хийгээрэй. Тэгээд манайха Instagram руу юу зургийг алийгээрэй. Тэгээд манайха утас руу нэгч саваарай. Донэшн хийгээрэй. Юу нэг бүх зүйлсийг манайха талаа гээрэй. Артаа шүү.